хууль тогтоогчийн хувьд бол ер нь бол ийм халдшгүй байдлыг томилгддаг албан тушаалтнууд олох бол энэ бол баг арчлын эсрэг үйлдэл шүү дээ. Тийм учраас бол ийм их нөхцөлөлд үйлдэл цааш гаргуулмааргүй ийм хуйлуудыг баталмааргүй санагдаад байгаа. Хууль санаачлагчийн байр суурь энэ дээр ямар байв? Нэгдүгээр асуумаар. Хоёрдугаар нь энэ хууль нэлээ эрт өргөн баригдсан болоод тэр энэ харилцан залтууд өөрөө одоо байгаа зөрчлийн гэмтэргийн хуйлуудын концепцтэй эрс төрчилджээ. Энэ дээр хууль зүйн байнгаараас минь мэдээж өөрсдийн баталсан хууль тогтоомжтой холбогдлоо бус хууль тогтоомжийг уйлдуулахтай холбоотойгоор нь харилцан залтууд чинь бүхэлд нь өөрчлөх санал бол төрийн байгуулалтын байнгаараа явах ба. А төрийн албагчтай холбоотой энэ маргаан шийдвэрлэх урьдчилсан тогтолцоо захааны шүүхээс урд тавьдж байгаа энэ зөвлөл маягийн системд зөвлөлд урьдчилсан юм хяналтын тогтолцоо маргаан шийдвэрлэх тогтолцоо өгж байгаа юм байна. Энэ хэр зэрэг үр ашигтай гэж бодож байна. За сүүлийн асуулт болохоор буруутай хууль зөрчсөн эсвэл буруутай шийдвэр гаргасан албаас төрд учирсан хохирлыг нэхэмжлэх эрхийг зөвлөл төрийн албаны зөвлөл авч салбар зөвлөлдөө олох байдлаар шийдэх юм байна. Ер нь мөнгө зарах болон мөнгийг буцааж авахтай холбоотой ийм харилцаа төрийн албаны зөвлөлд байгаа мó? Ийм эрх мэдлэл ер нь байгаа мó?